За сайн байцгаана монголчуудаас Стокгольмоос наран чимэг ярьж байна. Би та нартай өнөөдрийнхээ бичлэгээр юу хүргэж байна гэхээр нөгөө манайхан дотоо маш их асуугаад байна л да. Орон сууцны талаар тэр ятга Монголоос хүртэл наанд чинь очиод амьдрахад орон сууцаа яаж зохицуулах ёстой вэ? Орон сууцыг ямар хэлбэрээр яаж зохицуулдгийг бэ гэсэн асуултыг нэлээх асуугаад байна. Үүнээс гадна бас манайхан нөгөө энд оршин суугч зөвшөөрөл авах гэж байгаа хүмүүстэй нэг нэгэндээ тус болох үүднээс нөгөө өөрийнхөө худалдаад авчихсан байрыг нөгөө төр зүрийн хугацаанд одоо хөсөлгөхөд яаж ямар дүрм журмаар хөсөлдөг юм бэ гэдэг асуултууд маш их орж ирж байна л да. Тэгэхээр энэ талаар нэг жоохон өөрийнхөө мэдж байгаа зүйлээ та нартай хуваалцаад мэдхий чинь санд нэмэр болох байх гэж бодсон үднээс энэ бичлэгээ хийж байна. Тэгэхээр хамгийн нэгдүгээрт тийм ээ одоо Монголоос ирж байгаа хүмүүс орон сууцаа яаж зохицуулах вэ гэж асууж байгаа хөө. Тэгэхээр хамгийн нэгдүгээр та оршин суугч зөвшөөрлөө дэж ажлын гэрээнд хамрагдаад оршин суугч зөвшөөрлөө авчлаа штэ. Тэгээд нааша орж ирэхэд та нөгөө өөрийн хувийн дугаар буюу эдний хэлцээснээр биш үн амир гэдэг тийм ээ. Тэрийг бол хувийн дугаар гэдэг. Сүүлийн тийм 4 дугаар одоо манайхаар бол нөгөө нэг иргэсэрийн дугаар гэж байдаг штэ тий. Тэр шиг нөгөө тийм 4 тоо байдаг. Тэрийг аваагүй байж байгаа тохиолдолд бас янз бүрийн зүйлд харагдах жоох хэцүү байдаг. Тэгэхээр хамгийн эхлээд нөгөө та орж ирэх шаардлагатай болж ээж дараа нь татврын албарт хандаад тэндээс нөгөө тэр 4 дугаараа захиалж ээж бус зүйл чинь хэрэгжиж эхэлнэ. Үйлчилж эхэлнэ гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энээс өмнө яах вэ гэхээр мэдээж орж ирэхийнхаа өмнө та одоо эн чинь монголчуудын одоо Facebook дээр ч юм уу өөр Clubhouse гэх юм уу бусад ийм нийтийн сүлжээн дээр монголчуудын зар гэдэг ч юм уу ийм группүүд байдаг. Тэн дээрээс нөгөө ингээд манайхан энд бас нэлээх амьдраад удчихсан өөрийн гэсэн нөгөө орон сууцаа худалдаад авчихсан одоо илүү байгаа өрөөгөө нэг нэгэндээ хөслөх ийм зүйл үзэндээ байж идэг. Тэгэхээр хамгийн нэгдүгээрт Монголоос шууд орж ирж байгаа хүмүүс бол тийм монголчуудынхаа амьдарч байгаа байрны хажуу өрөөг нь хөслөх байдлаар эхлээд энийг зохицуулж болно тий. Тэрнээс бол шууд орж ирээд орон сууцнд одоо хамрагдах ч юм уу ийм зүйл бол байхгүй. Хамгийн нэгдүгээрт тийм хөсний байр. Тэгээд та нөгөө оршин суугч зөвшөөрлөө авч орж ирчээд 4 дугаараа авсан тохиолдолд та мэдээж цаашдаа энэ байнгын оршин суугч зөвшөөрөл авъя энэ чи орон сууцнд амьдрья гэж бодож байгаад орж ирээд та удахгүйгээр энэ байрны очир буюу байрны дараалалд зогсчих хэрэгтэй хүсэлтээ гаргаад энийг нөгөө яаж хүсэлтээ энд амьдарч байгаа ч гэсэн хүмүүс мэдгүй хүмүүсийн үйл бас энийг хэрэгцээтэй юм болоо гэж бодож байна. Байрны очиртой хөлсний байрны дараалалд буюу очир зогсчих хэрэгтэй тий. Энийг яаж хийдэг вэ гэхээр би одоо та нарт харуулад ирхий компьютер дээр энийг болохоор нөгөө хөлсний байр тий Стокгольмд байгаа Бустас формелин гэдэг рүү ороод энэ зүйлийг хийчих хэрэгтэй. Энэ бол амархан одоо хараа энэний одоо ийм Бустас формел ингээд харагдаж байна уу? Энэ дээдлийн үг нь. Энийг нөгөө Google руу ороод тийм ээ энийг бичиж функцийг бичээд орохоор энэ хуудас нэгдэд гараад ирнэ. Энэ хуудас нэгэд гараад ирэхээр яах вэ гэхээр та дараа нь нөгөө энд жоохон хэл хэрэгцээтэй дээ. Энэ нэг зүүн дээд буланд нь энэ хүн бэ нү тий хүний хажуу талд нь энэ нэг ийм дөрвөлжин энэ дэр үзэг тавьсан. Энэ дээр нөгөө эргэсьера гэсэн үг байгаа. Ба энэ бүртгүүлэх гэсэн үг. Энэ дээр дарчхаар заяа танд нөгөө дараагийн хуудас гараад ирнэ. За одоо би та нарт дараад харуулад ирхий. Эргэсьера гэхээр нөгөө танд ийм хуудас нэгдэд гараад ирнэ. Тэгэхээр та юу гэсэн үг вэ гэхээр нэгсэндээ бүртгэл хийн. Энэ дээр ингээд доош нь явуулахаар та нөгөө одоо өөрийнхөө хувийн дугаарыг бичгээд таны мэдээлэлээ оруулаа гэсэн ийм зүйлүүд гараад ирнэ. Энийг бүгэлж хийчгээд та тэгэхээр та жилд 200 крон л төлдөг энэ байрны очрын дараалал зогсож явахт. Тэгэхээр та ерөөсөн үнэтэй биш шүү дээ. Жилд нэг удаа л 200 крон төлчих нэ шүү дээ. Тэгээд та дараагийн нөгөө жилийн чинь хураамж болохоор та даянда нөгөө төлбөрийн хуудас ороод ирдэг хаяар чинь. Тэгэхээр тэр жил болгоо ингээд төлөөд яваад байвал мэдээж та ирээдүйдээ хөлсний байрныг өөрийнхөө нэгдүгээр гараар буюу тэ фурштай хандаар хөсөлчих юм боломж танд өргөн байгаа гэдгийг хэлэх байна. Тэгээ энийг нөгөө ингээд бүртгүүлснийхаа дараа тийм ээ та одоо мэдээж ихний жил та нэг 4 дахь жилдээ ороод нөгөө байнгын оршин суугч зөвшөөрөл авахд гэр бүл ялангуяа гэр бүлтэй хүмүүсээс нөгөө орон сууч шаардаад байгаа шүү дээ. Тэгэхээр энийг яхин тулд та орж ирэнгуудаа очир зогсчих. Тэр байтгаа та одоо энд амьдарч байгаа хүмүүс бол тийм ээ одоо хүүхдүүдтэйгээ хамтаж байгаа хүүхд чинь насан туршид 18 хүрч болно одоо тийм ээ 18 хүрч байгаа тохиолдолд
нөгөө энэ байрны очир зогсох эрхтэй болдог байхгүй. Тэгвэл та хүүхдийнхээ төрсөн өдрөөр бэлэг болгоод хүүхдээ энэ байрны очир зогсоогоод өгчих хэрэгтэй шүү дээ. Тэгээд цаг хугацаа явж идэл тэр чинь 4 5 жил очиход дараа нь тэр хүүхд чинь өөрөө идэвхтэй байр хайхад хөлсний байранд өөрөө нөгөө хөлсөд явах юм цалин мөнгөтэй болоод ирэхээр тэрэндээ амьдраад явах юм боломжтой бас болж байгаа байхгүй юу. Тийм ээ. Тэгэхээр хамгийн нэгдүгээр бүртгэлээ гэх тийм бүртгэл нь 200 крон жилийнх нь давхар хэмжээ 200 крон байдаг байна. Дээрэс нь та нөгөө одоо 2 жил юм уу 3 жил зогсчих болно шүү дээ. Зогсныхаа дараа та идэвхтэй байраа хайх хэрэгтэй шүү дээ, тийм ээ. Тэгэхээр байраа хайхын тулд яах вэ гэхээр энэ хараа одоо энэ дээд болонд байгааз хамгийн хүнд байгаа энэ хамгийн дээр нь байгаа энэ үгийг энэ сэг бустат гэсэн энэ үг. Энэ болохоор хайх ирэх гэсэн үг. Энэ дээр дарчхаар яах вэ гэхээр одоо би харуулад ирэх юм. Энийг ингээд дарахаар танд нөгөө хараа ийм хуудас нэгдэнэ. Энэ дээр яах вэ гэхээр таны харж байна тийм ээ. Ингээд энэ болохоор та энчнээс нь энэ талд нь байгаа нөгөө юм байгааз та аль дүүрэгт хайж байна вэ гэдгээ энэ дээр тэглээд идэвхжүүлчих хэрэгтэй. Тэгээд энэ талаасаа нөгөө таныг энэ аль дүүрэгт хайж байна вэ гэдгээ идэвхжүүлчихээр одоо жишээлбэл та юу гэдэг Стокгольм нөгөө Сколол Шиста ч юм уу тийм ээ. Эсвэл Ринкивигийн одоо дүүрэгт гээд ингээд хайчих юм бол энэ дээрс нас гараад ирнэ. Энэ дээрс бас нөгөө би худлаа харж байна. Энэ дээрс нөгөө нэг хамгийн энтлийнх нь булан дээр нь тийм ээ эхлээд юу вэ гэхээр нөгөө ямар төрлийн хөлсний байр хайж ийн вэ гэдгийг тий. Энд чи зүгээр жирийн одоо хөлсний байр эсвэл нөгөө нэг ингээд маш богино хугацаанд амьдрах гэдэг ч юм уу. Эсвэл нөгөө одоо залуучууд хүүхэд залуучуудын байр гэдэг ч юм уу тийм ээ. Эсвэл нөгөө одоо сеньор гэхээр одоо жоохон настай хүмүүс тэтгэвртэй гарсан хүмүүс ч юм уу тийм ээ настай ахмад насны хүмүүс амьдрах гэсэн ингээд төрлөө хайгаад дээрэс нь бас нөгөө та аль дүүрэгт хайж ийнэ гэдгээ бас энийг ингээд хийгээд ахаар тэр зүйлүүд нь гараад ирдэг. Тэрний дараа танд нөгөө энэ талд чинь бүх Орос улсууд таны хайж байгаа одоо хэдэн метр квадрат байна тий сарынх нь хөлс нь хэд байна гих мэтэн мэдээлүүд гараад ирдэг. Тэгэхээр тэндээс та өөрийнхийгээ сонгоод одоо би энийг сонирхож байна гэд нөгөө ингээд дараад явуулчих хэрэгтэй. Тэгээд нэг удаа та энийг сонирхож байна, энийг сонирхож байна гэхдээ 3 байрыг нөгөө тэгж ингээд идэвхтэй одоо саналаа явуулах юутай байдаг, эрхтэй байдаг. Тэгээд нөгөө мэдээж таныг саналаа явуулсны чинь дараа тэр Орос улсны чанга газараас одоо энэ байрны нөгөө үзүүлэлтийн цаг болж байна. Та энийг сонирхож байна уу? Энэ байрыг сонирхсан хэвээрээ юу? Та ирж үзэх үү гэсэн одоо танд санал асуулга явуулдаг. Тэгэхээр та тэрийг тийм за яа гэж хариулж явах хэвээр. Хэрвээ та хариулахгүй өнгөрөөд ивэл та наруу дахиад тэр ийм саналыг явуулахаа болчдөг. Тэгэхээр та хэрвээ тэрийг нөгөө за ингээд очерд ингээд зогсон шүү дээ. Дараа нь зогсохоор танаас нөгөө олон жил танаас өмнө олон жил зогсчихсон 5 жил 10 жил зогссон хүн байж болно шүү дээ. Тэгвэл нөгөө хамгийн олон жил зогссон хүн л нөгөө хамгийн 1-р 2-дугаарт гэж байж байгаа байхгүй. Тэгтээ нөгөө миний өөрийн мань татлага туршлагаас хэлэхэд нөгөө хотын төвд биш тийм үү? Хотын захуудаар тийм ээ. Одоо хотоос гадуурх дүүргүүдэд жишээл одоо Ринкиви ч юм уу, Шиста ч юм уу, Хэслби ч юм уу ийм нөгөө хотоос гарсан дүүргүүдэд 2 юм уу 3 жил зогссон байхад хөлсний байр авах айгу өргөн боломжтой байдаг. Боломж нь байдаг. Яагаад вэ гэж энэ дээр бас нөгөө нэг тавигдах шаардлага нь юу вэ гэхээр таны орлогыг чи хардаг. Тэр байрууд нөгөө за та жилийн чи орлого одоо нэг 200 эсвэл 180-аас 250 байх хэрэгтэй гэдэг ч юм уу тийм шаардлага тавьж байдаг. Тэгэхээр нөгөө ажлын гэрээгээр ороод ирсэн хүмүүс чинь ажилгүй байх гэж байхгүй яг та тодорхой ажилтай байлаа шүү дээ. Тэгэхээр чин та тодорхой цалинтай байна. Тэр цалингийн чиг хэмжээг хүржээвэл тэр байрыг авах айгу өргөн ер нь боломж нь айгу өндөр байдаг гэж хэлж болно. Тэгэхээр хэрвээ та дөнгөж орж ирэнгуудаа энэ байрны очиж зогсчих юм бол эхний 2 жил чинь яваад өгөн тийм ээ цаг хугацаа маш хурдан өнгөрнө. Дараагийнхаа 2 жилийг ингээ явж идэл та 3 дахь 4 дахь жилээсээ нөгөө 3 дахь жилээсээ байраа идэвхтэй хайхгүй. Тэгвэл та тэр нөгөө ингээд хотын төв биш захуудах дүүргүүдэд байрыг авчих айгу өргөн боломжтой гэдэг юм шүү. Ягаад тэгэхээр та орлоготой байгаа, тогтмол орлоготой байгаа учраас нэгдүгээрт ийм байна. Хүүхдтэй бас очир зогсоочих 18 нас хүрэхээр нь тэг бэлэг болгоод очир зогсоочих бас энэ бас зүгээр ягаад тэгэхээр мэдээж хүүхчин насанд хүрээд цаашаа өөрийгөө аваад явах юм бас боломж бүрэлдэх бас нэг зүйл болж байгаамаа. Өөр нэг тохиолдолд ямар байдлаар байр авч болох вэ гэхээр мэдээж одоо байр худалдаад аваад болж авч болно тийм ээ. Байр худалдаж авахд мэдээж та тавигдах шаардлагууд байгаа өөр их орлоготой байж хэвээр нөгөө банкны зээл авах тийм ээ. Одоо гэр бүлтэй 2 хүн болоод хоёулаа ажил хийдэг болохоор банкнаас арай
сайн илүү сайн зээл авах боломж нь нэгддэг. Ингээд нөгөө хувийнхаа орон сууцыг худалдаад авчиж бас болох. Тэгвэл бас нэг одоо том боломж тийм ээ. Энэ болохоор тэгэхээр нөгөө хүн болгон байр худалдаж авах бас боломж байхгүй гэж болно шүү дээ. Тэгэх юм бол энэ хөлсний байраар ингээд та байртаа болчих юм боломж байгаа юм шүү. Үнийгээ бити алдаараа гэж хэлэх байна. Тэгээд өөр нэг зүйл нь юу вэ гэхээр манайхан ингээд юу яаж юм л да, асууж юм л да. Нэг нэгэндээ нөгөө тус болох үүднээс өөрийн гэсэн худалдаад авчихсан байраа тийм ээ. Одоо хоёрт гараар буюу андраа хандаар хөлсүүлж болох уу? Тэгээ энэ хөлсүүлэхдээ ямар байдлаар хөлсүүлж болдгийм бэ гэдэг зүйлийг асуугаад байгаа байхгүй юу. Тэгэхээр хөлслүүлэхэд тэр нөгөө сууц өмчлөгийн холбоо гэж байгаа штэ тий. Тэрнээсээ заавал зөвшөөрөл авах хэрэгтэй юм байлээ шүү. Тэрнээсээ зөвшөөрөл авч ээж албан ёсны одоо хөлсүүлж яана гэсэн гэрээ хийж явах. Гэрээ хийгдээд тэгээд хөлсүүлж болно гэж хэлээ. Тэгтээ нөгөө тавьдаг шаардлагуудын нэг анхаарах зүйл нь юу вэ гэхээр та нөгөө тэр байраа буудлын байраар буудлын маягаар ашиглаж болохгүй, хөлсүүлж болохгүй. Мөн ашиг олох үүднээс ийм зүйл хийж болохгүй гэсэн бүр тэрийг хуулиар заачсан байдаг юм билээ шүү. Ийм зүйлээ өөр нэг зүйл нь юу вэ гэхээр та тэр хөлсүүлж байгаа тохиолдолд тийм үү та тэр байранда өөрөө байхсгүй. Манайхан бол за яг нэг одоо 4 өрөө байлаа гэхэд нэг өрөөгөө хөлсүүлчихэд яачж болно шүү дээ. Хөлсүүлчиж болно тийм ээ. Ингээ гэрээ тэгээ тийм байдгүй юм байна. Та тэр байранд өөрөө амьдраагүй, та өөрөө нүгэд гарчихсан байж байгаа хэвээр тэр хойд дандаа нөгөө хөлсөж байгаа хүн чинь тэнцээ өөртөө амьдарч явах хэвээр юм байл шүү. Тэрнээс бол өөртөө амьдарч байгаад нэг өрөөгөө хөлсүүлээд тэгсэн мөртлөө одоо гэрээ хийчихсэн, хөлсүүлж байгаа гэсэн гэрээ хийчихсэн гэж энийг бол хүлийн зөвшөөрдөг юм байл шүү. Нэг анхаараараа өөр зүйл чинь одоо марцсан сансан юу вэ? Би хараад ирхий. Тийм бид нөгөө 55-аас дээш буюу 65-аас дээш насны нөгөө одоо тэтгүүлт гарч байгаа хүмүүс шүү дээ тий. Senior League հետ гэж байдаг. Тэнд амьдрахад мэдээж яах вэ гэхээр бас л одоо тэнд мэдээлэл одоо анмейлинга хийх хэрэгтэй тий, мэдээлэл гаргах хэрэгтэй. Тэгсэн тохиолдолд тэр байрыг орж болдог. Мөн одоо байрны чинь том хэмжээ жижиг тий, тэрийг бол та өөрөө шийдээд өөрөө захиалгаа өгдөг юм учиртай юм байл шүү. Мөн альж байраа тийм үү одоо хөлсний байр буюу одоо өөрийнхөө худалдаад авчихсан байраагаа хөлслөхдөө ямар нэгэн байдлаар хэмжээ хязгааргүй үнийг нь бол нэмж болдгоо юм байлээ шүү. Яг тэр одоо тогтсон одоо арааманд нь гэх юм уу тийм ээ нөгөө сууц өмсгчтэй холбоо ингээд нөгөө сарынх нь одоо хураамж байдаг тийм авгифт гэж байдаг. Мөн одоо мэдээж интернет нь буюу тог нь ордог ч юм уу ингээд яг нэг тийм нэг юм дундаж байгаа шүү дээ тий. Яг тэрэнд нь таарсан үнэлгээгээр одоо хөслөнөө. Тэрнээс бол нөгөө ашиг орлох зорилгоогоор хамаагүй хэмжээ замбраагүй хөлс нэмж болохгүй гэсэн байлээ. Мөн өөр нэг зүйл зөвлөхөд яг гоо та ингээд өөрийнхөө байрыг хөслөлөө шүү дээ. Хөсөлж байгаа тохиолдолд тэр хүмүүс чинь танд төлөөд тэгээд тэр төлсөн мөнгийг та өөрөө нөгөө тэр одоо өөрийнхөө энэ болохоор нөгөө бус тасрет нөгөө өөрсдийнхөө хувьдаа худалдаад авсан байрыг ярьж байгаа шүү. Танд төлөөд тэр танд төлсөн зүйлийг нь төлснийгээ та өөрөө төлвөл энэ зүгээр байдгаа гэсэн зөвлөгөөг өгсөн байлээ шүү. Энэ дээр анхаараараа өөр тийм нөгөө тэр байраа хөслөхдөө мэдээж нөгөө ашиглалтын зардлыг бас тооцох хэрэгтэй гэж хэлээ. Ягаад тэгэхээр бас тэр нөгөө одоо олон нийт донд хэрэгжилж байгаа локал ч юм уу тийм ээ. Одоо биеийн тамирын одоо жим ч юм уу ингээд энэ сквад тэр нөгөө шат хэрэглэх, хийс хэрэглэх гээд энэ бүх зүйлүүд нь тэр нөгөө сууц өмчлөлийн холбооны нэг юм тогтсон юм дөрвөн журам тэр байдгийн байна. Тэрэнд нь нөгөө зөгцсөн тэр ашиглалтынхаа хөлсийг оруулах нь бас зүгээрээ гэж битсэн байлээ шүү. Тэгээд өөр ч одоо марцсан сансан юу вэ нэ? Тийм би нөгөө зөвшөөрөл авах хэрэгтэй гэж хэлсэн байсан тийм ээ. Нэг өөр нэг зүйл хөлсний нөгөө нэг энэ нөгөө байрны очрыг тийм ээ. Нэр ингээд очрыг нөгөө хөлс төлөөд явж штэ тий. Тэгэх юм бол та нөгөө ингээд нөгөө хураамжаа дараал зогсож байгаа хураамжаа төлөхгүйгээр нөгөө өнгөрөөчих юм бол
тэр чинь ингээ бүр тэр чигээр хүчин төгөлгөө болчих واخгүй юу. Тэгэл дахиад нөгөө та эхнээсээ эхлэнэ гэсэн үг. Тэгэхээр тэр нөгөө төлбөрөө төлөхдөө яг хизээ цаг хугацаанд нь төлж байгаараа хэрвээ та нөгөө одоо ингээд танд төлбөрийн хуудас ороод ирлээ шүү дээ. Төлбөрийн хуудас ороод ирэхээр яг тэр цаг одоо жишээл нэг 5 сарын 30 гэхэд та төлөх ёстой шүү гэсэн байдаг. Тэрийг өнгөрөөч үү те. Тэрийг өнгөрөөчөд одоо нэг 6 сар өнгөрөөч гэсэн 6 сар болцсон бил 6 сарын дотор та буцаагаад нөхөж төлөөд тэрийг нөгөө яг хуучин өөрийнхөө байрныхоо очрын дараалалдаа үргэлжлүүлэх боломжтой юм байлээ. Гэхдээ бас мэдээж наач яшаа захиа бичих жижиг сажиг нөгөө ажиллагаа орхол байгаа байхгүй юу. Гэхдээ ер нь ингээ та төлөхгүй өнгөрчихвөл та 6 сарын дотор дараа нь төгөж төлөөд тэр очроо буцаагаа сэргийгээд явах юм боломжтой юм байл шүү гэж хэлэх байна. За тэгээ би нэг их мартаж сансан юм байхгүй хаа. Ерөнхий нэг зүйлний юм байна тийм ээ. Хөлсний байрны очор зогсох хураамж нь одоо жилд 200 крон байдгийн байна. Ер нь бол та нэг 4 дахь жилдээ эхний 2 жилийг өнгөрөөчөд 2 дахь 3 дахь жилээсээ та байр хайгаад байх юм бол нөгөө одоо хотын төвөөс гадна захын дүүргүүдэд хөлсний байрыг авчих боломж байгаа шүү. Тэгхийн бол та бас нөгөө өөрийнхөө оршин суугч зөвшөөрөл байнгын оршин суугч зөвшөөрөл авах гэж байгаад бас нэг тавилах шаардлагыг биелүүлж чадахгүйгээс болоод түүнийг авч чадахгүй байх юм эрсдлээс бас өөрийгөө хамгаалж чадах юм шүү гэж хэлэх байна. Тэгээ бүр нарийн зүйлүүдийг бол би одоо энд бүгдийг ярих юм бол маш удаан хугацаа шаардчих واخ. Хэрвээ нөгөө яригдаагүй асуух зүйл байвал яг нөгөө миний бичлэгийн доор нөгөө комментар дээр бичээд асуучаараа тэгвэл би өөрөө мэдчихэвэл тий танд хариулаад өгнө. Мэдхгүйг бол би мэдхгүй л гэж хэлнэ шүү дээ. Тэгээд мөн хэрвээ та нарын нөгөө мэдхийн санд чинь жоохон ч гэсэн тус болсон байх гэж найдаж байна. Тэгээ миний бичсэн одоо бичлэг маань таалагдж ивэл subscribe хийгээрэй. Бас бусад бүх өөр хүмүүстэй шеэр хийж тараагаарай гэж та нараас хүсэх байна. За тэгээд дараагийн бичлэг хүртэл баяр та. Намайг анхаарал тавьж сонссонд маш их баярлалаа. Баяр та.